Эрдүүд хил засгийг нь ярих үеэр бас ярьж яасан энэ нийслэлийн засаг даргын эрх үүрэг статусыг одоо өөрчлөх талаар бас ажлын хэсэг банкны хороон дээр бас яригдсан үгүй юу? Нямдарцаад ярихдаа нийслэлийн иргэд засаг даргаа сонгодог болох асуудал, нийслэлийн засаг дарга засгийн газрын гишүүний одоо байх одоо асуудлыг яриад би бол асуулт ихлээр нямдарцаад бол Монгол улс нэгдэн улс бас болохгүй л гэдэг юм. Энэ бол хоёр өөр бол асуудал ойлгоцдог болов. Иргэд бол засаг дарга өөрөө сонгодог бол бас нэг өөр асуудал. А засгийн газрын гишүүн байх тухай асуудал бас өөр асуудал да. Засгийн газрын гишүүн байх нь бол энэ засгийн Монгол улстай нэгдэн улс гэсэн энэ одоо бас зарчимтай бол би бол зөрчилдөхгүй гэж үздэг. Тийм учраас бол ажлын хэсэг байнгын орон засаг даргын статус гол бол одоо засгийн газрын гишүүн одоо байх болгох ийм тухай асуудал хүндснүүгүй юу? Тийм боломж байгаа гэж та нар үздэнгүй юу? Хоёр дахь асуудал нь нийслэлийн төвлөрлийг сааруулах бас нэг хотын татвартай болох асуудлыг л одоо би түндмөр байгаа юм. Тэгэхээр ажлын хэсэг байнгын орон дээр нийслэл хотын одоо татвартай болох та холбоотой асуудлыг сүнчнэ үгүй юу? Хотын татврыг таа хүн одоо юу гэж үздэг юм бэ? Би бол энэ хуулийн төсөлтөд зачин зэрэгтэй санал дээр бол хотын татвртай болоод асуудал орж ирээгүй юм байна гэж ойлгоод байгаа. Тэгэхээр энэ хотын татврын холбоот асуудлыг уг нь бас нэг яриад хугацаа нь бол яахан жилийн дараа 2 жилийн дараа байж болно шүү дээ. Уг нь бол одоо энэ эрх зүйн байдлыг хууль ярьж байгаа үед нэг үс яриад бол шийдчихмээр байна. Тийм хоёр асуудал дээр хариултаа. За 81 ганцэрэг дэрх. За чин зөрг гишүүний төвсөн хоёр асуултад хариулъя. За нэгдүгээр нь Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч засгийн газрын гишүүний статустай байхгүй гэдэг энэ асуудал бол нэлээд удаан хугацаанд яригдсан, нэлээд их маргалдсан. Тэгээ ер нь бол ямар шийдэлдэр бид нар илүү төлөвөө хүрсэн бэ гэхээр нийслэлийн засаг даргын хувьд бол альж тохиолдолд бол засгийн газрын гишүүн байх нь үндсэн хуулийн зарим зүйл заалттай очиж мөргөлдөх юм байна гэдэг ийм шийдэлдэр хүрсэн. Мөн хувь санаачлагчийн зүгээс ч энэ асуудлыг ингэж бидэнд тайлбарласан учраас энэ асуудлыг бол бид нар бол дахиж одоо энэ засгийн газрын гишүүн байх утгаар бол томьёолох нь бол зохимжгүй байна гэж ингэж үздсэн. А зүгээр ер нь бол нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчийн хувьд засгийн газартай харилцах зарчим дээр нэг зарчмын шинжтэй том өөрчлөлт орж байгаа. Тэр нь анх 1993 оны засгийн газрын хувьд байсан нийслэлийн засаг дарга засгийн газарт асуудал оруулдаг асуудал санаачлах эрхийг нээж өгж байгаа. Хоёрдугаар нь бол салбарын яамдууд нийслэлтэй холбоотой асуудлаар шийдвэр гаргах болвол түүнтэй холбоотой асуудал дээр заавал нийслэлийн засаг дарга Улаанбаатар хотын захирагчтай захирагчийн саналыг авчвэж тухайн шийдвэр гаргадаг ийм байх ийм зохицуултыг энэ дээр орсон байгаа гэдэг нэгдүгээр хэлэх гэсэн. За хоёрдугаар нийслэл хотын албан тоотрийн асуудал энэ манай нэгжийн хуулиар мөн одоо энэ нийслэлийн эрх зүйн байдлын хуулийн 16 дугаар зүйлээр тодорхой орж ирсэн. Түүнээс гадна ер нь энэ төвлөрлийг сааруулах ялангуяа одоо бидний өмнө тулгамж байгаа энэ асуудлыг нэг шийдвэрлэх нэг механизм бол одоо Улаанбаатар хотын эдлбэр газраа заа одоо ирхэм гүшүү Яндан Бүрэнлэн Баатар үү.